Есүс Христийн дагалдагчдын эхэн үеийн түүхээс сэтгүүлэн бичсэн Итгэлийн амьдрал радио цуврал жүжиг. Аравн 2 дуурайн Филипп Самарт. Есүс Христийн амьдрал замналаас сэтгүүлэн бичсэн Итгэлийн амьдрал нэртэй радио жүжигийг танд төлөвлөж байгаадаа бид баяртай байна. Өнөөдрийнхөө түүхийг Ариун Библийн Үйлс номын 8 дугаар бүлгээс сэтгүүллээ. Тасралтгүй өссөөр байгаа Христийн чуулганд болж байгаа гайхамшигт зүйлс олон янзын улс орны ард түмнүүдийн анхаарлыг улам ихээр татсан юм. Тэдний зарим нь үнэн бас амар тайвныг хүсн тэмүүлж ирдэг бол харин зарим нь хоол хүнс, орох орон бас нөхөрлөлийг хайж ирдэг. Харин зарим нь зүгээр л сониуд сандаа хөтлөгдөн ирсэн бол нөгөө хэсэг нь амин хувийн ашиг сонирхлоор ирдэг байлаа. За тэгэхээр өнөөдрийн түүхийг бидний анд Гайус бидэнд ярьж өгнө. Та нар санаж байгаа бох тэрээр өмнө нь Ромын цэрэг байсан хүн шүү дээ. Тэгээд Есүсийн авралын бэлгийг хүлээн авснаар амьдрал нь бүр мөсөн өөрчлөгдсөн юм. Хувийн ашиг сонирхол мөн даруй сэтгэлээр дуулууртай байхын хооронд ямар том ялгаа байдаг талаар Гайусын ярианд одоо бүгдээрээ анхаарлаа хандуулцгаая. Намайг Гайус гэдэг. 25 настай байхдаа би өөрийгөө энэ дэлхий дээр үзэж болох бүхнийг үзсэн хүн гэж боддог байлаа. Харин Есүст итгэснээс хойш өнөөдрийг хүртэлх энэ 5 жилийн хугацаанд үнэхээр гайхаж баламгдмаар зүйлсийг үзэж бас хөө биеэрээ мэдэрсэн. Ромд байхдаа би амьдралын хатуу болон атаатан дайсантайгаа хүний муухар хүчээр нүр тулах хэрэгтэй гэж заалгаж байсан. Мөн хэн сайн худал ярьж, хулгай хийж, хуурч мэхлэн тэр хүн сайн сайхан чинээлэг амьдрнаа гэсэн нийтлэг үзлийг баримталдаг байлаа. Харин Есүс надад хайр, даруй зан, шударга байдал, бие биедээ санаа тавихыг заасан. Бас энэ дэлхий дээр зоригтой бас амжилттай амьдрах гол түлхүүр нь залбирал гэдгийг тэр надад зааж сургасан юм. Өнөөдрийнхөө түүхээр бид энэ үнний талаар онцлон ярих болно. Симонтой уусыг дээрээс хаяа суулцсан. Андра түрүүний зөвлөлт дээрээс харин чи яав? Чи тэр чинь уулзсан. Ийшээ суугач. Ийшээ биелчихсэн үлээ. Ажилтаа болоосаа. За ашгүй бүгдээрээ цугалцгаас нь. За тэгвэл наад суудлууд дээр бүгдээрээ сууцгаачаарай. За баярлалаа. За ах дүүнраа. Та бүхнийг ирсэнд би их баяртай байна. Тэгэхээр энэ аюултай цаг үед биднийг хамгаалж, анхааран халамжилж байгаа Бурхандаа бүгдээрээ талархацгаая. Есүсийн илч гэж сонгогдсон бид бүхэн эдгээр өдрүүдэд хамтдаа нилээд хугацаанд залбирч эзнээс удирдамжийг гуйлаа. Бид өнөөдрийг хүртэл Иерусалимд байсаар байгаа нь хизээл бол хизээ аюулд унахад бэлэн байна гэсэн үг гэдгийг та бүхэн сайн мэдэж байгаа бах. Тэгэхээр одоо та нарын заримыг нь гадагш нийлгээж Есүс Христээр дамжин авралт хүрэх тухай сайн мэдээг бусад газруудаар тараах цаг болсон гэж би бодож байна. Цуглаанаас сонгогдсон анхны 7 үйлчлэгч нараас Стефан маань амиа алдлаа. Үлдсэн 6 үйлчлэгч маань Иерусалимаас гарч энэ дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчил гэсэн Есүсийн тушаалыг дагахад бэлэн байна гэдгээ хэлсэн. Одоо тэгэхээр Пармен, Никол, Тимо нар хойд зүгт явж Галил нуурын ойролцоох нутгуудаар үгийг тунхаглах хэрэгтэй байна.
бас Никанор, Прохор нар Йордны зүүн эргийн хотууд руу явах болно. Харин Филипп, Гайос, Тобиа нар Самар руу явах болно. Тэгэхээр та нарыг удахгүй явах болохоор би Яаковыг та бүхэнд зөвлөгөө өгөөч гэж гуйсан юм. За Петрэ, баярлалаа. Хайр данд найз нар минь. Бид та нартайгаан залбирлаараа үргэлж хамт байна гэдэгт итгээрэй. Одоо ингээд миний хэлэх гэж байгаа зөвлөгөө сургамжийг тэмдэглэж авна гэж найдаж байна. Сударт хэлснээр сонсохдоо түргэн ярихтай удаан, бас уурлахтай удаан бай. Ямар ч нөхцөл даруй байж сур. Зовлон зүдгүүр, сорилт бэрхшээл, тэрч битгий хил хавчлаг дарамт тулгарх үед тэрнийг баяр хөөр гэж хүлээж ав. Зовлон зүдгүүр нь бидний итгэлийг шалгадаг агаад энэ нь төвчээрийг төрүүлдэг. Төвчээр нь ихэлсэн ажлаа дуусгадаг. Тэгснээр та эзний үйлчлэл төлөвшнө. Та нарын хэн нэг нь мэрэгэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шаалгүй өгөгч бурхнаас л гуйг. Тэгэхдээ итгэлтэйгэр эргэлзэлгүйгээр гуйх хэрэгтэй гэдгийг санаарай. Ядуу дорой, баян цатгалан ямар ч хүнд адил хандах. Бурхны мэрэгэн ухаанд цэвэр, амар тайван, өршөөлөөр дүүрэн байдаг. Та бүхний аян замыг бидний амьд бурхан эвээх болтугай. За бүгдээрээ залбирцгаая. Тэнгэрлэг аваа. Таны ариун нэр магтагдах болтугай. Христ доторх эдгээр ах дүүс маань таны хаанчлыг энэ дэлхийд тунхаглаж байхад таны хүсэл биелэх болтугай хэмээн бид чин сэтгэлээсээ залбирэн гуйж байна. Та тэднийг өдөр бүрийн талхаар хангаж бүхий л төрлийн бузар муугаас хамгаалаарай. Тэдний дээр таны нэгүүлсэл дүүрэн байх болтугай. Мөн таны өмнө даруй байхад тусалж гим нүглээс хамгаалж өгөөрэй. Тэд таны хаанчлалын төлөө үйлчилж явахдаа амьдралаараа танд алдрыг авчирч таны хүү Есүс Христээр л дамжуулан авралт хүрэх боломжтой гэдгийг олон хүнд ойлгуулахын төлөө залбирч байна. Амен. Амен. Ингэж Тобиа бид хоёрын Иерусалим дах ажил дуусаж юм хумаа боож аваад Филипптэй хамт Самар руу явлаа. Бид Самарыг чиглэн явж байхдаа үйлчлэлээ эхлэх хамгийн зохистой газар руу биднийг хөтлөн дагуулахыг Бурханаас залбирэн гуйлаа. Тиймээс бид 2 хоног яваад Самарын Сухар гэдэг хотод ирсэн. Хөөе, Тобиа, тэнд нэг ходог байх чинь юу вэ? Тийм байна. Хөөе, нэлээд гүн ходог бололтой юм аа. Ходог гүн байна гэдэг чинь усан цэнгэг байж л таараа. Тэгэн дэхөө. Чиний зөв байна, Филипп. Их тунгалаг сайхан ус байна. Үнэхээр сайхан амттай юм аа. Тийм байна. Гайсгой. Энэ ходгийг Яаковын ходог гэдэг шиг санагдаж байна. Олон 100 жилийн өмнө л энэ ходог байсаар байсан гэдэг. Яаков. Абрахамыг танай үндэстний эцэг гэдэг. Тийм үү? Тийм ээ. Абрахам манай үндэстний эцэг юм байна. Абрахам. Тэгээд Исаак. Дараа нь Яаков. Тэгэхээр энэ ходог олон үеийн турш энд байгаа юм байна, тийм үү? Харин тийм. Хөөе сонсдоо. Хэн нэгэн хүн ирж байгаа юм шиг байна. Илүү. Тийм байна. Эрэгтэй эмэгтэй 2 хүн ус авах гэж явна. Тийм байна. За, сайн байцгаана уу. Амар амгалан та нарт байх болтугай. Сайн байцгаана уу та бүхэн. Та нар ч гэсэн амар амгалан байх болтугай. Намайг Йосеф гэдэг. Харин манай эгч Шамир. Манай сухад басан та бүхэн давтай морилно оо. Намайг Филипп гэдэг. Энэ миний ах Гайс. Сайн байна уу? Тобиа нар байна.
Бид Иерусалимаас явж байна л да. Бидэнд энэ чинь сувхаарт хончмоор газар байгаа болов? Өө за. Шамирэгчээ, танаа дэм бодол чинь сул өрөө бий юу? Өнөө өглөө зочид маань явсан болохоор сул өрөөнүүд байгаа. Waashгүй дээ. Байгааг нь бүгдээрээ бидэнд хоноглох газар ийм хурдан олдсонд би ёр гайхаагүй. Яагаад гэвэл бид Иерусалимаас гараад аян замын туршид Бурханаас удирдамжийг гуйн залбирч байсан. Тийм ч учраас Бурхан бидний урд явж замыг минь бэлдэж өгсөн юм. Харин тэр орой Шамир болон тэрний дүүгийн яриа намайг үнэхээр гайхуулсан юм та. Шамира, та үнэхээр сайн эзэгтэй юм байна. Бас их гайхалтай тогооч юм. Хоолтой нь их амттай байлаа. Баярлалаа танд. Баярлалаа. Филипп, та нар манай тосгонд хэр удах вэ? Эзэн биднийг хязээ яв гэж хэлнэ үү? Тэр хүртэл бид нар энд байна л да. Эзэн та нарын алхаа гიშгэ бүрийг чиглүүлдэг юм шиг их итгэлтэй хэлж байна шүү. Эзний өмнө даруй байж түүний дуу хоолойг сонсгол юм бол эзэн бидний замыг удирдан чиглүүлдэгэ гэдгийг бид сурсан юм л да. Та гурвыг энд ямар хэрэг зоригоор ирснийг сонирхож болох уу? Би бол өмнө нь Ромын айрамд алба хашиж байсан сорвтой хөвшин цэрэг. Энэ Тобе бол сониуч зантай сэргэлэн залуу. Харин манай Филипп бол бидний удирдагч. Сайхан гэр бүлээс гаралтай, боловсралтай хүн дээ. Биднийг нэг л зүйл ах дүүсээс ч илүү гүн бат холбоотой болгодог юм. Тэр бол бид бүгдээрээ Бурхны хүү Назарын Есүсийн дагалдагчид байгаа. Ийм сайхан мэдээг Йосеф дүүдээ хурдан дуулгах юмсан. Гэхдээ та нар ер нь наана хүлээж байгаарай. Би хурдхан шиг дүү рүүгээ очиад дуулгаад ирээ. Дүү маань энэ хүнд ойрхон амьдардаг юм. Одоохон байж байгаарай. Оо тэгэлгүй яах вэ? Би сая ихчээсээ та нарыг Есүсийн тухай мэдгээ гэж сонслоо. Түүний тухай мэдгээ надад ярьж өгөөч. Миний хаваг ах Есүсийн шав нарын нэг байсан юм л да. За. Түүгээр дамжуулж л би Есүстэй уулзсан юм. Харин Есүс намайг Ерихогоос Иерусалим хүрэх зам дээр байдаг нэг дэм буудлын гаднаас олсон. Тэр үед би Ромын айрамд алба хашиж байлаа. Тэгээд нэг хулгайчийг хайгаад явж байсан юм. Харин Есүс миний анхаарлыг огт өөр зүйлд хандуулсан юм шүү. Сайн юм шүү. Бидний дунд нийтлэг зүйл олон байсан болохоор бидний яриа шүн дүүл болтол үргэлжилсэн. Шамир, Йосеф хоёрч бас өөрсдийнх нь амьдралд юу хийсэн тухай ярьлаа. Шамирийн амьдрал араасаа үргэлжилсэн буруу сонголтуудаар дүүрэн байсан. Хөршүүд нь тэрнийг нүгэлт эм хэмээн ад шоуддаг байж. Яаковын худаг дээр Есүстэй таарах хүртлээр тэр ичхүүрээсээ болж хүний нүур харж чаддгүй ганцаардмал эмэгтэй байжээ. Харин Есүсийн үг тэрний амьдралыг бүрэн өөрчилсөн. Шамир Йосеф гэдэг ганц дүүтэй. Харин үзэн ядалтаар дүүрэн аав нь хүүдээ хинт ч итгэж болохгүй. Юдэчүүдийг илэрхийгээр гадуурхаж байх хэрэгтэй гэж сургадаг байж. Тэр өдөр Йосеф эгчийнхээ үгэнд орж худаг руу дагаж очиход Есүсийн үг хүч тэрний хатуурсан зүрхийг хайлуулсан юм байж л дээ.
Тэгээд Йосеф элдэг. Өгөөмөр хайраар дүүр нэгэн болж өөрчлөгдөжээ. Тэгээд хэдэн сарын турш Филипп Сухарт болон түүний ойр орчмын тосгодод үгийг тунхагласан. Өвчтэй хүмүүс эдэг ирж, сохор хүн хараа орж, гэр бүлүүд дахин нийлж, зов чаналсан хүмүүсийн зүрх амар тайвнаар дүүрч байлаа. Бурхан Филиппийн тунхаглалыг үнэхээр ерөөсөө олон хүн Есүст итгэж баптизм хүртцгээж байлаа. Ингэж итгэсэн хүмүүсийн дунд тухайн нутагта нэр нөлөөтэй Симон гэгч нэг элвчин байсан. Симоныг Бурхан шиг хүч чадалтай гэж олон хүн итгэдэг байлаа. Симон биднийг хаач явсан хамт явах болж хүмүүс гайхамшгууд болон тэмдгүүд үйлдэхийг харан гайхаж хоцордог байлаа. Харин Самар хотын хүмүүс Бурханы үгийг нээлттэйгээр хүлээж авсныг Иерусалим дахь элч нар сонсоод Петр, Иохан хоёрыг бидэн рүү явуулсан юм. Хүүе, Петр, Иохан ингээд хүрээд ирдэг. Ямар сайхан юм бэ? Алив орцгоогооч. Алив орцгоо. Алив би туслах уу? Алив Иохан. Үгүй юм уу, сайн хүмүүс шүү. Ингээд гинт хараад ирдэг. Ингэж нэг ядаж хэл дуулдаг байгаа. Үгүй. Филипп, guys, та хоёр нааша хүрээд ирээч. Петр, Иохан хоёр ирчлээ. Наашраач. За алив ийшээ сууцгаа. Хөө хин чин. За Петр, Иохан ямар гайхалтай байдаг вэ? Филипп, чи тэгээ сайн сууж юу? Оо, сайн сууж үү. Та нар сайн явж ирцгээв үү? Сайн. Та нарыгаа харахад ямар сайхан байна. Харин тийм ээ. Би та нарынхаа төлөө бүр өдөр болгон залбирч байлаа шүү дээ. За, явсан хэрэг бүтэмжтэй. Үгүй Самард ямар ажиллаар ирэв? Самарчууд сайн мэдээнд хэрхэн хандаж байгаа тухай мэдээлэл Иерусалимд хүрээд. Оо за. Тэгээд бид бүхэн тэр амжилтыг нүдэрээ харж хөөр баяраас нь хуваалцаар ирлээ шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Бид бас эзэн бурхандаа үнэнч байж тосгоныхоо нийт орсон суугчдад сайн үлгэр дуурайл болж байгаа Йосеф, Шамир хоёртоо баярлсан тадаргаснаа илэрхийлмээр байна. Тэгэлгүй. Зүгээр. Бурхан л алдсан. Та хоёрын хийсэн энийх хүсэл чинь бурхан шагнаж өөртөөхөө тарьсан үр жимсийг харах энэ сайхан боломжийг өгч байна штэ. Тийм ээ, зүйтэй. Намайг Ромын цэрэгт байхад цэргүүд тулалдаанд орсныхоо дараа хамтдаа нөхөрлөлтгөл байсан. Гэхдээ түүнийг Христэд итгэгчдийн нөхөрлөлтөд зүйрлэхийн аргагүй юм. Христ итгэгчдийн нөхөрлөл бол энэ дэлхий дээрх бүх нөхөрлөлөөс хамгийн халуун, хамгийн дулаан, хамгийн агуун билээ. Есүс л биднийг нүглээс цэвэрлэж улмаар өөрийн гэр бүлд үрчлэн авснаар өнөөдөр бид ийм нөхөрлөлийг мэдэрдэг билээ. Бидэн дээр ирснийхаа дараа Петр, Иохан хоёр хэдэн 7 хоног хамт байлаа. Тэд шин итгэгчид дээр гар тавин залбирсан юм. Элч нарын гар тавилтаар дамжуулан Бурхны ариун сүнс тэдэн дээр ирж түүний эрх мэдэл, хүч чадлыг илтгэн харуулж байлаа. Хүмүүсийн хэрэгцээнд үйлчилж байгаа Петр, Иохан хоёрыг Симон хараад тийм үйлсэд өөрсдийгөө зориулахаар бас шийдсэн юм. Уучлаарай Петрэ. Энэ хүнийг Симон гэдэг шинэ итгэгч нарын нэг нь байгаа юм. Иохан та хоёртаа уулзуулаад өгөөч гэхээр би дагуулад ирлээ. Симон оо, чамтай уулзж байгаадаа баяртай байна. Чи биднээс тэгээд юу асуух гээв? Юу л да? Иохан та хоёрын хүмүүсийн дээр гараа тавиа залбирч байгааг би сая харлаа. Гэхдээ тэгсэн та нарын залбирал тэдний итгэл амьдралд хэрхэн нөлөөлж байгааг бас би тэндээс олж харсан юм л да. Гэхдээ тэгсэн тэдний ихэнх нь Иохан, Филипп та гуравтай адилхан хүмүүс
сүнсийг гайхамшиг тайгаар эдгэж чаддаг болсон байна. Симон, чи тэгээд биднээс яг юу хүсэж байгаа юм бэ? Юу л да. Та нар надад энэ чадвараас өгөх юм бол би та нарт их хэмжээний мөнгө өгье л дөө гэж санал болгож байна л да. Тэгвэл би гараа тавьсан хүн бүрийг ариун сүнстэй болгоно гэсэн үг шүү дээ. Та нар ойлгож байгаа үстэй. Симон, Бурхны бэлгийг мөнгөөр авч болно гэсэн санаа чамд яагаад төрснийг би мэдэхгүй юм. Тийм болохоор Бурхны өмнө зүрх чинь зөв биш байгаа учраас энэ үйлсэд чиний хэрэг, чиний оролцоо байхгүй гэсэн үг. Тэгэхээр чи энэ хар санаархалдаа гэмшиж эзэнт залбир. Чиний сэтгэл хор шар, гэм нүглээр дүүрэн болсон байна. Петр минь би таны ярьж байсан зүйлийг буруугаар ойлгож байсан юм шиг байна. Харин яг одоо энэ зүйлээ надад битгий учраас гэсэндээ миний төлөө та нар өөрсдөө залбирч өгөхгүй би танаас гуйж байна. Би үнэхээр буруу ойлгож байжээ. Би буруу ойлгож байж. Би урд өмнө ойлгоогүй байж. Петр минь би үнэхээр нүглээ улайж гэмшгэд бэлэн байна. Харин Симоны залбирлыг бидний Тэнгэрлэг эцэг сонссон гэдгийг хэлэхдээ би баяртай байна. Тэрээр аврагч эзний дуулууртай даруй зарц Есүс Христийн хайр нэгүслийн үр нөлөөтэй гэрчлэгч болсон юм. Тэрч байтугай Симон хүмүүсээс нэр алдрыг горлогч хувиа хичээгч байхаа болоод жинхэнэ баяр хөөр сэтгэл хангалуун байдал нь бусдад сайныг үйлдэж Бурханд алдрыг өргөснөөр ирдэг гэдгийг ойлгосон юм да. Бүгд нүгэл үлдснээр Бурхны алдарт бүрддэггүй. Бидэнд өгөгдсөн уучлал ба аврал нь Бурхны бэлэг юм а гэж Библиэд маш тодорхой хэлсэн байна. Бурхны хүү Есүс бидний авралын төлөө өөрийн цусыг урсгахдаа тэрхүү бэлгийн үн цэнийг төлсөн юм. Энэхүү бэлгийг мөнгөөрч, сайн үйлсээрч худалдаж авч чадахгүй. За мөн бас бид түүнийг эцэг эхээсээ өвлөж авдаггүй юм. Харин энэ бэлгийг авахын тулд та Есүс Христээр дамжуулан өөрийгөө Бурхны хүсэлд бүрэн тавьж өгөх хэрэгтэй. Бид Бурхныг алдаршуулж, түүгээрээ зөвхт хэмээн тооцогдохын тулд сайн үйлсхийг шаардлагагүй бөгөөд зөвхөн түүний авралыг л хүлээн авахд хангалттай. Симон Бурхны бэлгийг худалдаж аваад тэрнийг өөрийнхөө нэр алдрын төлөө ашиглах болно гэж бодсон тухай өнөөдрийн бидний уншсан түүхэнд гарч байна. Эндээс бид Есүстэй харилцаатай байх хүслийн цаана ямар хандлага байгааг нягтлах хэрэгтэй гэдгийг бас харж болно. Филипп, Тобиа, Гайус, Йосеф, Шамир нарын хувьд тэд хамгийн эхлээд өөрсдийнхөө амьдралыг Есүст тавьж өгөөд авралын бэлгийг хүлээн авсан. Харин дараа нь тэрхүү бэлэг талархснаа Бурханд илэрхийлэн сайн үйлийг үйлдсэн. Хэрвээ бид өөрсдийнхөө амьдралыг Бурханд тавьж өгөхөөс татгалзан хувиа хичээж бие өргөмжлөх юм бол өөрийгөө Бурханаас дээгүүр тавьж байна гэсэн үг. Та өөрийгөө ийм байдалд орохыг бүү зөвшөөрөөрэй. Бурханы авралын энэхүү бэлэг нь бидэнд энэ амьдралдаа болон энэний дараах амьдралдаа мөнхөд Есүстэй харилцаатай байх боломжийг бидэнд өгөх юм. Бүтээгч Бурхан эзэн дэлхийн ертөнцийг үнэхээр хайрлсан учраас хүн төрлөختөнд цорын ганц хүүгээ илгээсэн. Ийм учраас хүүд нь итгэгч хэн ч мөхөхгүй харин мөнх амьтай болох юм а.